За, сайн байцгаана уу, манайхаан. За, өнөөдөр сайхан таван цулаар одоо цуван хий гэж бодлоо. Гэхдээ таван цул маань бэлэн байхгүй. А гэхдээ сайхан хярамцагнаасаа ингээд сайхан жавчаад хийчихээр яг л сайхан таван цулын цуван болж байгаамаа. Тав бүхэн маань за ингээд сайхан таван цулын цуван, бас сайхан таван цултай шүл одоо ууя гэж бодож ивэл энэ сайхан хярамцагнаас аваад, за, ингээд маш гоё цуван дээр нь одоо сайхан таван цулын одоо хөлс асгаруулсан шүл, шүлтэй хоол хийж бас зооглож болох нэ хэмээн бас би бодож сэтгэж ингэж орууллаа. Одоо хярамцаг хийсэн чи янзын гоё болж байна. Хоньны цус амтагтаад ингээд. Шүлтэй хоолнд бол хярамцагнаас ихэд бол бүр гоё болдог, тийм ээ, жаа. Цөөнд бас хийж болж байна. Мм. Заавын хүү унтаад сэрсэн байж байгаа. За, эмээгийн хайр гэж маш агуу шүү дээ. Сайн байцгаана уу? Намайг Анантангаа гэдэг. Та бүхэнд би хоол идэж үзүүлье. Суун идэж үзүүлье. Осой. Бас тэр цаан чи юм шүү дээ. Ангуй амтан. Энэ одыг манай аа хийсэн. Ингэж идэх чинь. Хүүхдүүдээ зүгээрээ. Баяртай, хайртай юмсын. За, өнөөдөр би цөөнгийн талаар ярилцах болно. Захаад тааны ч хүмүүс бас заримдаа тийм баг. Энэ дотор нь юм байдаг. Таны бодлого гэж. Бочэм биш.